Зя баларсан бүгдээрээ. Цаан чин 5 дахин хямдхан. Гэтэ кодны түвшинд бол ямар ч бараг ялгаагүй шахуу модель гараад ирлээ. Тэгээд энэ талаар өнөөдөр ярилццгаая та. За тэгэхээр энэ модель сая 6 сарын 13-ны өдөр бараг 7 хоногийн өмнө гарсан байна. Хятадын ZCG AI гэдэг компаниас гаргасан модель GLM 5.2 гэдэг нэртэй. Бусад ерөн томоохон моделуудтай адилхан токены контекст нь бол 1 сая дотор байгаа. За код бичгэд зориулсан. Хамгийн амжилттай зүйл нь юу вэ гэхээр нээлттэй. Гэтэ эдгээр ерөөсөө сонирмш. Хүмүүсийг хамгийн их гайхшруулж байгаа зүйл нь бол энэний үнэн. Тэгэхээр өөрсдийнх нь танилцуулснаар coding plan нь код бичдэг package нь гэсэн үг. Ердөө сарын $18. API-аар бодож үзэх юм бол 1 сая токены input болгон дээр $1.4, output болгон дээр $4.4. Ерөнхийдөө Cloud Opus 4.8-тай харьцуулбал 5 дахин хямдхан гэсэн үг. Хэрвээ бид нэг Fable 5-тай харьцуулах юм бол бүхэл бүтэн 12 дахин хямдхан гэсэн үг. Харин бенчмаркуудын хувьд юу вэ гэхээр GLM 5.2 нь урт хугацааны код бичих сорил дээр бол GPT бүр 5.5-ыг давсан. За тэгэхээр байж байгаарай. Бид нэр дэлхийн хамгийн шилдэг өрсөлдөгч нарын дунд цоошноор орж ирж байгаа моделийн талаар ярьж байгаа. Гэхдээ орж ирэх хэрэгтэй бүр энэ төвшөнд орж ирнэ гэдэг чиг юу гэсэн үг вэ? Тэгснээ бүр 6-аас 12 дахин хямдхан үнэ. Нэг зүйл нь бол open source моделүүд бол ийм хүчтэй болж байгаа нь давуу тал. Дээрэс нь Terminal Bench дээр 81 он авсан. SWE Bench Pro дээр 62 он авсан. За энэ модель гараад 7 онлоо. Энэ хугацаанд хөгжүүлэгч нар болон сонирхогч нар энэ моделийг ашиглаад юу хийж үзсэн бэ гэхээр нэг бүтээгч бүр Cloud Code доторх үндсэн Opus моделийн оронд ажиллуулад бүр өдөржингөө ажиллуулад өөрийнхөө бүр бүрийн хэмжээний видеоны эхлэлийн хэсгийг нь ердөө ганцхан промптоор тэр чигтэн засуулж дуусгасан байна. Бас дээрэс нь вебсайт хийлгэж үзэхэд Opus-ийн 15 минутын дотор хийдэг байсан вебсайтыг ердөө 4 минутын дотор хийж дуусгасан байна. Гэхдээ үр дүн нь маш ойролцоо. GLM хямдхан мөртлөө, хурдан мөртлөө үр дүн нь ойролцоо. Харин дизайны хэд хэдэн туршилтууд дээр шингэн бөмбөлөг, landing page, arcade тоглоомууд хийж үзсэн. GLM 5.2 ихэнх туршилтууд дээр Opus Qwen 3.7 бүгдийг нь давсан байна. Гэхдээ бүх юм дээр шилдэг гэсэн үг биш. Нөгөө талдаа Opus маань мэдээж илүү нарийн хүнд логикууд тал дээр бол яалтчгүй Opus маань бол илүү. Тэгэхээр бүгдээрээ дүгнэлт үзэх юм бол Opus бол мэдээж дэлхий дээр хамгийн хүчтэй модель байгаа хിവэрэ ч гэсэн таны өдөр тутмын хийж байгаа ажлын чинь хэдэн хувьд нь заавал Opus-ийн хүчин чадал хэрэгтэй байдаг байна. Магадгүй ердөө 10-20% нь л. Үлдсэн тэгвэл 80%-ийг нь 6-аас 12 дахин хямдхан модельээр бид нар орлуулж болно үстэй тийм. Тэгэхээр магадгүй Pareto-гийн зарчмаар бүгдээр 80%-ийн ажлыг GLM 5.2 цагаараар хийлгүүлээд үлдсэн 20%-ийн ажлыг Opus-оор хийлгүүлж болж байна. Тийм бол эцэст нь та API-аар ч вэ, subscription дээр ч вэ хамаагүй илүү бага мөнгө зарцуулна гэсэн үг. Хэрхэн GLM 5.2-ыг ашиглах вэ гэх юм бол бид нар 1% Cloud дотор яг энэ талаар сургалтыг маш дэлгэрэнгүй оруулсан байгаа. Мэдээж coding planner нь ашиглаж болно. Эсвэл та API-аар холбож болно. Та Cloud Code дотроо Opus-ыг орлуулж ашиглаж болно. Эсвэл Hermes agent-тайгаа холбож ажиллаж болно. Тэгэхээр бид нар шиг доллараар цалинждаггүй төгрөгөөр явж байгаа жижиг хэмжээний хөгжүүлэгч нар болон цоошноор энэ ертөнц рүү орж ирж байгаа хүмүүст бол энэ бол маш таатай мэдээ. Opus-тай адилхан хэмжээний хүчтэй модель ийм хямдхан олдно гэдэг бол биднэрт маш том давуу талыг үүсгэж байна гэсэн үг. Нэг бодлын та зүгээр л 5 дахин 6 дахин хямдхан гэдэг үгийг Opus 80% хямдрлаа гэж хүлээгээд авчих. Тэгвэл та Opus-ыг ашиглах байсан уу? Тэгвэл та сарын subscription жилийн эрхийг авах байсан уу? Яг тэрнтэй адилхан. 5-аас 6 бүр цаашлаад 12 дахин хямдарсан байна. Тэгэхээр бид нар яаралтай нэг ашиглаж эхлэх хэрэгтэй. Гэтэ ерөнхийдөө албан ёсны бүрэн бенчмаркууд гараагүй байгаа учраас та бүхэн бас жоохон дахиад харж иж болно. Ямар ч үсэн ашиглаад үзээрэй. 1% Club дотор бид нар хэрхэн ашигласан, юунд ашиглаж болох нарийн сургалтуудыг оруулсан байгаа. Тэгэхээр яг одоогийн байдлаар бол энэ олон модельүүд дундаас аль моделийг нь аль ажилдаа ажилуулах вэ гэдгээ маш нарийн задрагаатайгаар мэддэг. Тийм хүн л AI-ийн ертөнцид хамгийн бага зардлаар хамгийн их зүйлийг хийж чадхаар. Хэрвээ та тэдний нэг болохыг хүсэх юм бол 1% Club дээрсээрээ дээрэс нь энэ мэтчлэн цаг үеийнхаа хамгийн шилдэг мэдээллүүдийг цаг алдалгүй авахыг хүсвэл та доор subscribe дарж хажуудлынхаа notification-ыг нэгээрэй. За тэгээ бүгдээрээ дараагийн видеогоор уулзцгаая.